За манай нөгөө нэг бэлэр болгоны part 2 нь эхэллээ. Одоо тэр part 2-оо одоо эхлэх чинь. За өмнө хэдүүлээ чинь түлхүүр олж чадахгүй дууслаа тий. Нөгөө нэг шар бор тэгээ нөгөө нэг шар бор тэгснэ гэж да санаад мэдэхгүй. Шар бор тэгчээд санахгүй байна. Юу ч гэсэн нэг түлхүүрээс юм. Та нар санаж байгаа бол за тэр чи яах вэ? Одоо би түлхүүрүүдээ хаанаас олох вэ? Яаж энэ бясалгнуудаа олж дуусгах вэ? Тэр л надад сонирн байна. Яаж хийх юм бэ? Надад маш цэнхэр өрөөний төлөх юу газар чи бам зээсэн. Тэр бамз. Тэгээд өөр тийм нөө өө нэг үлдсэнийг мэдэхгүй мартцсан гэж тэр чинь нөгөө ногоон төлхөр те. Оо энийгээр орохгүй тийм ээ. За оо энэ бяслаг байсан бэ. Йоо дахиад одоо төлхөр төлхөр гэж. Дахиад одоо 4 бяслаг болцоо. Оо энэ ногоон төлхөр бэ штэ. Йоо би ингээд үн дутуу шалгадаг байхгүй юу да. Йоо би ногоон төлхөр бэ штэ. Йоо хүчлээ. За юу гэсэн ногоон төлхөрөө юунуудаа сайн нэгжиж байгаа юу гэсэн дахиад ногоон төлхөрөө оллоо. Одоо би ногоон төлхөрөөрөө тийшээ орно. Йоо алж штэ. Йоо шар төлхөр тэгээд бяцлаг хоёр байна. Шүү дээ. Баярлаа. Баярлалаа. Одоо шар төлхөрийн нэнгүүд дотор нь бор төлхөр байх байлгүй дээ. Тэгээд бяцлагнуудаа олоод бүгдийг нь олоод бас хоёлгүй. Тийм гэж найдаж байна. Йоо зүгээр ганц л бяцлаг байна шүү дээ. За. Оо хийж. За одоо би дахиад хэдэн бяцлаг олох хэрэгтэй билээ. Сайн марчлаа. Юу лээ? Хүчлээ. За одоо би сүүлийн түлхүүрээ олчлоо. Йоо, ингээ part 2 ингээд хурдан дуусчих юм шүү дээ. За part 2 нэг л. Ээш, ийм part 2 нь ямар амар хурдан дуусах гээд байна да. 13 би одоо үлдсэнийг нь хаанаас олох юм? Одоо үлдсэнийг нь би хаанаас олох юм? Би одоо би хаанаас олох вэ? Бодвол эндээс буксер худалдаж авах уу? Ийм ингээ би одоо ингээд үлдсэн нэвслийг хаанаас олох юм бэ? Би одоо энэ эпизод дээр тэр нэг ганц бичлэгийг хайж л эпизодыг дуусгах юм байна дөө. Тэгэхээр нөгөө саарл юун дотор чинь зөндөө олон юу байдаг үстэй. Олон нөгөө нэг чат байдаг ш. Би зүгээр тэр юуг нь дагаад яваад байсан шүү дээ. Йоо миний анзаарах ёо сүүлийн бичлэг энд байж. Йоо би 14-өөс 14-ыг олж чадлаа. Нэг болцсон. Одоо би тийшээ очиод манайхаа ингээд манай эпизод 2 маань ингээд баг дуусгах юм да. За за манайхаа баярлалаа. Оо би ч одоо энд юу гэж магадгүй. Oh my god. Оо хаашаа ороод ирв? Йоо, валдим юм. Яг зогсож юу? Ийш ороод очдөг юм цааш очих юм байна. Буцаад явах үед урагшаал дахилаа би сая. Буцаад дахи. Оо яа! Яах юм би? Би одоо хаачих юм? Энэ юм яах вэ? Энэ одоо ингэж гарч чадахгүй яах вэ? Ямар нэг санаа байна уу? Ингэж 20 гэж юу байсан бэ? Тийм үстэй. What? Одоо ингэ би яах юм? Би одоо яах юм? What? Ямар гач юм бэ? Би одоо яах юм? Shop оос юм бодлож авах юм уу? Нэ үгүй л энэ да. Хээ ямар гач юм? Би одоо тэгээд яаж гарах юм? Зөө тоглоом дууслаа л гэж байгаа юм шиг. За манайхан ингээд хоёр part 2-ыг нь үзээд ингээд part 2-ын жоохон л богинохон л болчлоо. Гэтэ part 1-ээс амар урт болсон шүү гэнэ. За ингээд манай бичлэгийг үзсэн та нартай баярлалаа. Тэгээд бас like, subscribe дарахаа мартваа. За bye.